Өнөөдөр 2011 оны 5-р сарын 7 Британий монголчуудаар овглосон Монгол орны хөгжилд 7-р чуулга уулзалт эхэлж байна. Хилэн чандд суугаа монголчуудын оюуны хөрөнгө оруулалтыг эх орныхоо хөгжилд дэвшүүлдэг хувь нэмэр болгон хүргэх тогтолцоог бүрдүүлэх хөгжүүлэх зорилго бүхий тусчулган байна. Анх 2005 онд 30 гаруй хүн хүнтэй элчин сайдын ямна эхэлж байсан бол өдгөө Европын 8 орны 21 элтгэгч нар оролцож 3 салбарт хуралдаанаа хийж 300 гаруй орчим оролцогчдыг хамруулж чадсан. Ач холбогдол утга агуулга нь өргөжин тэлж бусад улс орнуудад суугаа монголчуудаа танигдсан томоохон арга хэмжээ болоод байгаа юм. Тусчлагын үйл ажиллагааг нээж Монгол улсаас Их Британи болон Умард Ирландын нэгдсэн он тусалд суугаа элчин сайд алтан гэрэл хийсэн үгэндээ чуулга уулзалтыг хамтран зохион байгуулах ивент итгэх хүмүүсийн тоо жил бүр нэмэгдэж байгаад сэтгэл хангалуун байна гэд. Энэ удаагийн чуулга уулзалтыг зохион байгуулахад ивент итгэсэн Монгол улсын засгийн газар, Монгол банк, Эрдэнэ Төлдөр, Рио Тинто, Захин мөртөө болон бусад байгууллага хувь хүмүүс талархлаа илэрхийлээд чуулганы үйл ажиллагаанд амжилт хүссэн юм. Мөн 7 жилийн өмнө Британи улсад элчингийн зөвлөхөөр ажиллаж байхдаа анхдугаар чуулганы дэмжин оролцож ажиллаж байсан өдгөө Монгол улсаас Шведийн Ван тусад суугаа Монгол улсын элчин сайд доктор Инх Мандах зочин төлөөлөгчөөр оролцож Монголын нийгмийн хөгжлийн загварын онол арга зүйн зарим асуудлаар илтгэл тавьсан юм. Энэ удаагийн чуулга уулзалт мэдлэгт суурилсан хөгжил сэдвийн дор хөгжлийн тухай саналуд болон санхүү эдийн засаг мэдээллийн технологи гэсэн хоёр салбарт хуралдлаа. Хөгжлийн тухай саналуд салбар хуралдааныг Британий монголчуудын холбоо Захин мөртөө холбооны тэргүүн Цэрэнбат хөтлөн явуулсан юм. Инженерийн болон философийн ухааны доктор Болор Эрдэнэ мэдлэг ба ховын санаа Захин илтгэлээрээ тус салбарын хуралдааныг Монголоос нээсэн юм. Тэрээр мэдлэгийг жинхэнэ утгаар нь эзэмшвээс, хүндлвээс, түүнийг дагаад эв нэгдэл үүснэ, улмаар хөгжил явагдана. Иймд мэдлэгийг жинхэнэ утгаар нь эзэмшхийг чуулганд оролцогч залуустаа загсан юм. Улс төр хөгжлийн ухааны магистр Өнөрмө иргэдийн оролцоон тулгуурсан нийгмийн дэвшил нийтийн мэдээллийн сүлжээг бодлого боловсруулалтанд үр өгөөчтэй ашиглахын сэдвийн дор өнөө цагийн нийтээр хэрэглэж буй нийтийн мэдээллийн сүлжээний олон аргуудыг бодлого боловсруулагчид хэрхэн үр өгөөчтэй ашиглаж байгаа болох талаар илтгэлээ. Польш улсаас хүрэлцэн ирсэн Монголын уламжлалт ангаах ухааны их эмч доктор профессор Жамсран өөрийн эрүүл мэнд үндэсний аюулгүй байдал илтгэлээрээ Монгол орны өнөөгийн эрүүл мэнд эмнэлгийн тогтолцооны гаж байдал хүнсний эрүүл мэндийн хяналт шалгалт алдагдсан байгаа зэргийг баримт жишээгээр дэлгэн тайлбарлаж энэхүү тогтолцооны гажуудлаас гарахын тулд нийгмийн эрс шинтгэл өөрчлөлт хийхээс аргагүй болжээ хэмээн дүгнээд чуулганд оролцогч залуусыг улс төрийн сонгуульд оролцож өөрийн төлөөлөгчдөө сонгуулаар гаргаж тавих хэрэгтэй хэмээн уриалсан юм. Их Британи болон Умард Ирландын нэгдсэн ван тусад суугаа Монгол улсын элчин сайдын яамны 1-р нарийн бичгийн дараа хөгжил судлалын магистр Чинүхэ хөгжлийн хэмжүүр амьдралын чанар сэдэвт итгэлээрээ хөгжлийг олон хэмжүүрээр хэмждэг бөгөөд Монгол орны хувьд зарим хэмжүүрээр хөгжлийн гарсан мэт харагдаж буй ч амьдралын чанараар нь авч үзвэл бидний хувьд хөгжил хийгдсэн гэхэд бэрх байгааг онцлон дурдаад цаашид их баригч хүчнүүд хөгжлийн энэхүү хэмжүүрийг ол болгон улс орныг удирдахын чухал байна хэмээн дүгнэлээ. Манчестер их сургуулийн магистрант Дэлгон бодлого боловсруулах үйл явцад бодлогын шилжүүлгийн талаарх мэдлэгийн гүйцэтгэх үүрэгтлэрээ аливаа улс орон хөгжлийн шин төлөв байдал шилжихдээ гаднаас ямар нэгэн бодлогыг тодорхой хэлбрээр авч хэрэгэлдэг буюу бодлогын шилжүүлгийг хийдэг тухай дурдаад эдгээр төрлүүд Монгол орны хувьд ардчилсан нийгэмд шилжихдээ бодлогын ямар төрлийн шилжүүлэг ашиглан тэр нь ямар өвдөнд хүрсэн цаашид юунд анхаарах талаар өгүүллээ. Ирландийн Даблингийн их сургуулийн магистрант Наранбаатар Монголын мал аж ахуй түүнд мэдээллийн технологийн хэрэглэх хэрэгцээ шаардлага нэвтрүүлэх боломжууд илтгэлээрээ Монгол орны мал аж ахуйн салбарын өнөөдрийн тулгунтсан асуудал болоод байгаа малын халдварт өвчнүүд тэр дундаа малаас хүнд халдварлаг өвчнийг дасан зогсоож эрүүл ахуйн шаардлага хангасан малын гаралтай бүтээгдэхүүнийг дотоодын болон гадаадын зах зээлд нийлүүлэхэд малын бүртгэлийн зайлшгүй бүтгэлийг хийхдээ мэдээллийн технологиг ашиглах нь мөн зайлшгүй болохыг өөрийн орны онцлог болоод бусад орнуудад хэрэгжүүлж буй малын бүртгэлийн аргуудтай харьцуулан шинжиллээ. Санхүү эдийн засаг мэдээллийн технологи салбар хуралдааныг Монгол банкны Лондон дахь төлөөлөгч Иг Чаргал, Британий монголчуудын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Захин мөртөөний гишүүн доктор Базраа нар хөтлөн явуулсан юм. Оросын холбооны улсын хөрөнгө оруулалт корпорац хөгжлийн банкны үнд цаасны гүйлгээний хилцээний дарга доктор Батүлзий, Монголын эдийн засагт илэрч буй Голланд өвчний шинж тэмдгүүд сэдвийн хүрээнд
Монголын эдийн засгийн хөгжлийн ерөнхий дүр төрхийг элтгэн харуулдаг макроэдийн засгийн үзүүлэлтээр тулгуурлан Монголд галдан дөвчний гол шинж тэмдэг болох эрдэс баялагын экспортын орлого хэт нэмэгдэх, эрдэс баялагын экспортын өсөлтөөс хамаарч валютын орлого нэмэгдэх, импорт нэмэгдэх, мөнгөний нийлүүлэлт өсч инфляци өсөх, төгрөгийн нэрлсэн болон бодит ханш чангарах зэрэг үзэгдлүүд илэрч байгааг үзүүлэн тайлбарллаа. Лондонгийн санхүү эдийн засгийн их сургуулийн оюутан Зул Баяр Европын хөрөнгө оруулагчдыг Монгол руу хэрхэн татах вэ сэдвээр тэлтгэлээрээ Монгол улс улс төр, хүмүүнлэг, соёл урлаг гээд олон талаар Европын орнуудтай харилцаа эрчимтэй хөгжүүлж байгаа шинэ хөрөнгө оруулалт эдийн засгийн тал дээр хэрхэн агц гаргаж болох үүнд Европт сууж байгаа монголчууд юу хийж чадах болон цаашид үйл ажиллагаандаа анхаарах хамтарч ажиллах боломжийн талаар өөрийн санал бодлоо хуваалцсан юм. Лицийн их сургуулийн магистрант Энэрэлт Монголын хадгаламж эзэмшигчдийн мэдлэг ба санхүүгийн сахлаг бат илтгэлээрээ санхүүгийн салбарын доктортой байдлыг хангахад хөрөнгө оруулагч хадгаламж эзэмшигчдийн үүрэг нөлөөний чухал байдлыг онцлон дурдаад зах зээлийн сахлаг бат Монгол улсад ямар төвшөнд байгааг эконометрик тестийн аргаар тодорхойлж ижил төстэй судалгаа хийгдсэн орнуудтай харьцуулсан үр дүнгээ тайлбарлаа. Герман улсын International Marine Certification Institute-ийн ахлах цаг програм зохиогч Болорсофтийн архитектор болон зөвлөх бадрал Монголын програм хангамжийн салбарыг хөгжүүлэх илүү арга зам илтгэлдэ. Монголын програм хангамжийн салбар уналтанд орсон шалтгааныг өөрийн зүгээс тогтоож, уг салбарыг хөгжүүлж тогтвортой авч явах бидэнд тохирох нэгэн арга замыг засгийн газрын бодлогоос нь сурагчийн бодлого хүртэл нь загварчлан шинжилснээ танилцууллаа. Нидерланд улсын Эндховны технологийн их сургуулийн докторант судлаач, Монгол-Нидерландын холбооны тэргүүн доктор Янжин Дулам, Монгол улсад мэдээллийн технологийн кластерийг хөгжүүлэх загвар илтгэлдээ, өндөр технологи суурилсан эдийн засгийн өрсөлдөх чадвар, бүтээмж өндөр, зах зээлд мөнгө хүн ардад тэгш хүртээмжтэй хуваарлагдахын дээр эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангаж байдаг давуу талтайг дурдаад, Монгол улсын өнөөгийн бодит нөхцөлд үүнийг хэрхэн амжилттай хэрэгжүүлэх вэ гэдэг асуултад олон улсын өрсөлдөөний илтгэлийн статистик болон өндөр технологийн аж үйлдвэртэй улсуудын туршлагуудыг судалж анализ хийсэн ажил дээрээ үндэслэн өөрийн хариултаа гаргаж тавьсан байна. Тэрээр энэхүү илтгэлээрээ Монгол банкны нэрэмжит уламжлалт чагналыг хүртсэн юм. Үдээс хойш хуралдаанд хилийн чандад амьдран буй Монгол иргэдтэй хамтран ажиллах зөвлөлийн ажлын албаны дарга инхэрдэн хилийн чандад суугаа иргэдийн талаарх засгийн газрын бодлого зөвгийн өөр хөтөлбөрийн хэрэгжилтийн явцын талаар танилцуулга хийж илтгэл тавилаа. Улмаар чуулганд оролцож буй Британий монголчуудын холбоо, Их Британдх Монголын соёлын төв, Moncharity, Lingua Global, Их Британдх Монголын оюутны холбоо, Голландын монголчуудын үлдэх холбоо, Шведийн монголчуудын нэгдсэн холбоо, Ирландийн монголчуудын холбоо, Португалийн монголчуудын холбооны тэргүүлэгч нар өөр өөрсдийн байгууллагын талаар танилцуулга хийж, холбоодын зүгээс хамтран зөвлөлт хандан гаргаж буй санал хүсэлтийг нэгтгэн танилцууллаа. Мөн Монгол улсын гавьяа тамирчин мэргэжлийн боксчин дэлхийн аврах цэвийн пүрэв сэтгэлийн үгээ хэлж, өөрийн эрүүл амьдрах зөвлөмж номоо танилцуулсан юм. Тусчулганы гол ивент этгээгч Rio Tinto компанийн Zessin Group-ийн хүний нөөцийн хилсэн стратеги зөвлөлийн ажлын албаны менежер Jessica Farrell чуулганд амжилт хүсхийн зэрэгцээ өөрийн компанийн талаар тэр дундаа оюу толгойн ордыг ашиглаж буйтай холбоотой танилцуулга илтгэл тавьж Монголын мэрэгчтнүүдийг эх орондоо очиж хамтран ажиллахыг уриаллаа.